Сонсогч та бүхэнд өвчин мэндийг хүргэе. Дэлхийн монголчуудын хэмжээл радио 88.3-аас 7-ны даваас баасан гарагийн 21 цаг 11 минутаас үргэлж байгаа. Айдсаа хамтдаа тавцгаарай. Амир цаг нэвтрүүлгийн 2024 оны 9 сарын 13-ны баасан гарагийн дугаар шууд үргэлж бэлэн болоод байна. Студид хөтлөгч Анца Ами найруулагчаар амтрах нар ажиллаж байна. За нэвтрүүлгийн хамт хөтлөгчөөр MG Motors, Mongolia Motorsport for More, Pepsi хамт ажиллаж байна. Чи мэдэрхэ. За сонсогч таараа мэдэрхэ. Ёо. Яа баасан гараг болчээ. Баасан гарагт бит орчин сонсогчтой тохиолдсон түгүүдийг хуваалцдаг лээ. Тэр өнөөдөр сайхан сонсогчтой тохиолдсон түгүүдийг хуваалцсан гэсэн үг. Тэгээд группт нэгдэж амжааг ол фэйсбүүкийн хайлт хэсэг дээрээ амар цаг нэвтрүүлэг гэж хаагаад за 55,000 гишүүнтэй группт нэг дээрээ одоо тоог бол гайхуулаад байгаа юм шиг. Гэтэ гайх болсыг гэж. Хаяа гайхулнаас. Зүгээр 55,000 хүмүүний ард зогсож байгааг боддог ч. Гоё шүү дээ. Ойлоо. Энэ хэддээ нэг ганц хоолнд орчих өстэй. Гэхдээ гоё ивент зохион байгуулаад ч юм уу тий. Тэгээд хэдүүл одоо юу ярих вэ тэр нэрээ? Сүнс ярих уу? Сүнс ярьцэн тий. Харин тий бас нэг сонирн байж магадгүй л. Тий тий. За тэгээд группт нэгдээд өөр тохиолдсон юу түүхүүдэ хуваалцараа. Тэгээд баасан гараг болон битэр уншиж байгаа шүү. За тэгээд түүхүүдэ уншсан дараа шууд эфир явууцаны нэгэд сонсогчд маань шууд холбогдсон өөртөө тохиолдсон түүхүүдэ бас хуваалцдаг байгаа. За тэг манахан. За сонсогчдээ мань хийж чадах хамгийн том хөрөнгө оруулалт таны лайк, шеринт орвол хамгийн том хөрөнгө оруулалт шүү гэдэг юм бас. Хин зүү баха. Анир тэгнэ. Шүн зүүдлэхийн төлөөгээд л сонсно гэсэн мэн. Зүүдлэхгүй төлөө. Зүүдлэхийн төлөө. А зүүдлэхгүй аа. Зүүдлэх ингэж уншаад аа ямар зөрөгтэй бүсгүй. Зүүдлэхгүй байгаас яг энэ үнэн залбирчсэн сууж шүү дээ. Тэнц чи би. А ямар зөрөгтэй зүүдлэх гэдэг. Күн халь юу нэр парти хийяал гэж энэ. Гойго санаач. Бас тийм тий. Бай дүүрт хувираад асарчж болох юм тий. За ах бүтээр ярьжлаа бай. Тэр чинь бас нэг тийм чамар юм биш юм билэ. За хэдэн бас тавсан. Хоёр. Хоёрыг авсан. За би өөрийг авсан. Ойлоо дундаа. Эгээд ихний босыг би өргөе. За. За сонсогч юм бас. Дотны хүндээ тохиолдсон явдлыг бичиж гэж бодлоо. 2000-ад оны ихэн үед л байх би гэж нэлээд жаахан байсан үйл дээ. Гэхдээ тэр явдал санаанаас огт гардаггүй юм. Манайх гэр бүлэрээ бас аавын минь ихчих гээд хоёрал хөдөө байдаг байлаа. Аавын ихч гурван охин ганцхан хүүтэй байсан л та. Тэгээ хөдөө манад найр болсон юм. Ай сахалт бол таньдаг хүмүүс хамаатан садан гээд зөндөө хүмүүс ирсэн. Оройч боллоо. Найр үргэлжилсээр тэр аавын ихчийн хүн морин аргамж чад ирээгээд гарсан юм. Тэгсэн ахмаа нилээнч удаад орж иртгүү шүү. Тэр нь яасын болоо гэд араас нь гарсан чинь аргамжааныхаа хажууд ухаан алтчихсан хэвтэж байсан. Тэгээд л шууд эмлэгт хүргэсэн чинь ах октоос архиудаггүй тамигч татдаггүй хэм хүн байсан л та. Ингээ эмлэгт хүргэсүү тэр өдрөөс л ад жаргалтай үйн дуусгар болчихсан байх. Удаач үгүй ах эмлэгээс гарсан. Гарсан өдрөөсөө л хойш юу н галцуучихсан юм шиг л болчихсан байсан. Өрөөндөө өөрийгөө төгжээд хашгираад өрөөнийхөө ханыг нь байн байн цохоод сүулдээ эмж дуудаад коридорт эмлэг рүү авч явъя гэж ярьж байхад нь өрөөндөө намайг авч явах гэж намайг авч явах гээд энэртэй гэж ойрлоод сүулдээ бүр шар хадруу хүрэгдчихлээ. Аавын ихчч гэсэн лам шүтдэг хүн гээдэл бөөдөр октоосоо аваачиж байгаагүй ямар ламаар л яваад байлаа. Жинхэнэ нөгөө үзүүлэхгүй хүн гэж байха байсан доо. Ямар ч лам дээр оцсон яг л хэвэн ном уншаад үгүй л гэдэг байсан. Цаг хугацаач нэлээ өнгөрлөө. Ахын би улам удаад л байсан. Ингэснээр ихчийн том охин нь за бөөдл үзүүлээгээд ирч хайж байж сайн үздэг бөөхөн дээр очисон л доо. Тэгээ очио үзүүлсэн чинь я. Хаа өгчгсэн утган хүний сүнс сүгэлчихсэн байна. Сахиусаа авах гэдэл их л хилгэнж байна да. Гэж хэлсэн гэдэг. Тэгээ сахиусыг нь өгөх гээд нэг өдөр яг тэр аргамжаан дээр сахиусыг нь өгөнгээд 10 гаруй бөө өрчгсөн бөөлсөн. Гэвч харамсалтай нь сахиусаа авч чадаагүй. Удганы сүнс хилэгнэж ахыг минь яг тэр мөчөд аваа явчихсан гэдэг. Цэл цалуугаараа байсан ах маань тэгжэл өөд болсон юм да. Түүний дараа чандарлуулах гээд лам зүзүүл үзүүлтэл таст хайж үг гэж хэлсэн гэдэг. Тэгээ хэлснээр нь хээр тасын дуудлага хэлгүүлээд таст өгсөн гэсэн. Гэхдээ хит хоногийн дараа харахад цогцсон байж л байсан гэдэг баах. Гэхдээ байх байхдаа нарны халуунд хөөгөөд босоо суучихсан байсан гэж хүмүүс ярьдгийн байлээ. Тэгээд яа хүмүүс ярихдаа таст хайж өгөөд буянтай хүн бол эргэж харахын завдалгүй л тасууд хитэн хэсэг таслаад аваа явчихдаг гэсэн дээ. Гэсэн байна. За.
Баярлалаа, хурцлуулан дараагийн постыг уншъя. Сайн байна уу? Өөрт тохиолсон зүйлсээ бичдэг юм уу гэд 2012 онд манай эмээ бурхан болоод удаагүй 40 сног хурааж байсан юм аа. Хөдөө гэрте байла. Гэрт зул барьсан, гэрэлтэй байсан. Шүн дундын үед 3 цагт сэрэт харсан чинь гэрийн баруун талын орон дээр унтаж байсан эгчийн дээрээс хүн тонгоогоод зогсож байсан. Эхэндээ авдар савны сүудэр туссан байгаа үү гэж бодоод тоогоогүй. Хоёр дахь өдөр бас адилхан 3 цаг сэрчихвээ. Бас адилхан зүйл хараад жоохон эвгүйцээ таналаа. Гурав дахь өдөр нь эвгүй байсан болохоор хоймрын орон дээр эгчдүү хоёртой хамт унтахаар боллоо. Яг орны толгой дээр бурхан тахилна байсан болохоор зулны гэрэл маш тод. Тэгээд мөнгөл шүн тэр цагтаа сэрсэн чинь яг дээрээс хүн тонгоогоод харж байсан бүр маш ойрхоноос. Тэр хүн эрэгтэй хүн байсан, халдсан толгойтой, том өндөр хамартай, толгоогоо даавуугаар боосон байсан. Толгойнх нь баруун талаар, даавууных нь үзүүр унтсан байсан. Хүн шууд муу юм боддгоо мэнлээ. Юу ч болоогүй юм шиг хүнжилдөө шургаад л хүүтэн хөлс гараа чичрээд үхтлээ хаягад дүүгхээ суганд нуугдаад авраарай л гэж бодсон. Авраарай л боллоо. За тэрнээс хойш хэд хэдэн өдөр тэр цагтаа сэрэд байхаар нь айгаад нүдээ бууж унтдаг болов. Тэгсэн чинь сонсч эхэлсэн. Өрөөндөө ганцаараа байхад хүүхэд уйлах, хүмүүс юм ярих, юусын шидийн юм сонсох болсон. Хүнд үзүүлэхээр бөө болох юм байна. Их том сахиус гээл олон сахиустай байна гэж хэлдэг байсан. Тухайн үед бол баг айл болгон бөөтэй байсан үеийг нэлээд. Тэгээ сүултээ тэрэндээ баргал дасаад айхаа болоод ирсэн. Энд тэнд харна, айлд харна, заварч өгсөн. Аз уулж сайн хүн таарч миний хөө чи бөө болохгүй юм ба юу болохгүй. Муу юм дагсан байна гэд 3 хоног засал хийлгсэн. Тэгжөөж арайгаагүй болсон доо. Одоо бол хаяа мэдрээд байх шиг л байдгийн би тэгж боддог. Араас хүн дагаад яг барих гээд ч байгаа юм шиг мэдрэмж төрөөд байдгаа гэсэн байна. Муу юм тагцсан байна тий. Даанаас ч юм бол нөгөө урамч бөө гэдэг юм нэхлээ их бас төрсөн тэрийг ялгаж чадахгүй сарагаад. Тань тий хоёр асуулт нэг яас хариулчих. Сахиусаа авахгүй бол аваа явждаг юм уу гэсэн байна. Тийм ээ, тийм юм бас болдог. Үнэхээр авах хэрэгтэй хүн байв л тэгээд авахгүй удаа тахаар иймэрхүү тохиолдлууд байдаг. Нарны халуунд хөөгөөд босоо суусан байхад нь чулуу шидэж шитгэхэр нөгөө пис итл хагардаг гэж үнэн нүү гэдэг чинь нөгөө цогцос тэгдэг ээ. Тийм юм болдог. Ям тохиолдчихсан гэж. За дараагийнхан төгөөг уншъя. За дараагийнх нь анх удаага өөр тохиолдсон явдлыг постлж байна. Өмнөх тохиолдсон зүйлүүдийг хоош тавиад хамгийн сүүлд тохиолдсон зүйлээ хуваалцахаар шийдлээ л дээ. Өнгөрсөн хавар 4 сард хөх хотод урт хугацаагаар ажиллаар ирсэн юм. Компани хүсэлсэн байранд орлоо л доо. Ингээд цэвэрлэгээ хийж тогчих гээд байж байтал үрж тавьсан юмс нурж унаад эргүүлж тавьсаар бүр нэлийн юм боллоо шүү. Сүүлдээ ч бүр за яах вэ нуржил байхаас гээд бусад цэвэрлэгээ хийж бай гэж бодоод үргэлжлүүлээ цэвэрлж эхэлсэн юм. Ингээ ерөнхийдөө дуусаад нурж унсан бүхнийг лавхан байрлуулад тэгээд ороо засаад унтахаар хэвтэв. Яг сайхан зүрмүлж байтал тар нэр гээд л явчихлаа. Тэгэхээр н доошо буугаад очтол нөгөө лаг тавьж үрсэн бүхэн унаад хагарах нь хагараад гацраар нэгэн болчихсон байсан. Би ч тэр бүгдийг цэвэрлэх тэнхээгөө байсан учраас буцаад унтахаар хэвтчихлээ. Өглөө төнгөс сэрхийн алдад өрөөнд хингэнтэл нэг эмэгтэй хүн уйлаад эхэлсэн юм. Босож ирээ доош буух агшинд чимээгүй болчихв. За иймэрхүү маягтай тэр байранда хит хонлоо. Өглөө бүр уйлж сэрэхээс гадна сүүлдээ шүн орондоо ороход хүлд хүн сууж буй мэдрэмж мэдрэгддэг болсон. Зүутэн даруулах биш шүү бүр яг бодтойгоор суугаад байгаа нь. Ингээд энэ нэг л биш боллоо гэд өмнөх туршлагаараа усан галын засал хийгээд эн тентгүү давс цацаад 2 өдөр нам чимээгүй лээ. Нэг өдөр 6 сууж байтал шилэн хүзүүнд бүр гисэн амьсгал мэдрэгдлээ. Хөдлөхгүй байж байтал чангаар хөхөрч инеж эхлэв. Яагаад ч юм энэ бүхэнд тэгтлээ айгаагүй л дээ. Айчхал болохгүйг нь мэдээд байсан юм. Ийм давтамжтайгаар бүр 3 сар болсон. Бүтэн унтахын тулд тасартлаа ганцаараа арх уушч үзлээ. Хятадууд шүтлэггүй учраас энэ тухай компани хүмүүст хэлэх хэцүү тул нэг сэжүр гармагцсан хошин байдлаар хилээд өнгөрлөө л дөө. Тэгсэн тэд ч хөвчөлтэй яриа гэж бодоод л байх шиг байна. Ингээд ойлгуулж чадсангүй л өнгөрлөө. Маргааш нь захирал нь таны өрөөг сольж өгөхөр болсон. Та одоо айхгүй байгаараа гээд дахиад доо давхарлуун үсэн. Дагаад ирэх вэ гэж анхандаа бодож байсан л та. Гэхдээ би ярилцсан юм. Би энэ өрөөнд ч удахгүй. Төр байгаа шүү. Тэгэхэр чи намаа нэг тайван байлгаарай. Чамаас би өрөө сайхгүй. Хүсвэл чамтай насан турштай байсан ч чадна. Гэхдээ би хүсэхгүй байна. Чиний яагаад байгааг би асуух шаардлагагүй учраас энтер гэж учирлаж нүтэл намааг цовоогоогүй л дээ. Одоо шин өрөөнд ороод аюулгүй тайван сайхан байгаа. Хэмэн хүүхэдтэй байдаг нэгэн зураач бүсгүй хэлгээсэн байна. Хүүхэд рүү тэгтээ хойлоо өмнө нь бас нэг юм сонсчихсан санагдаад байна тийм.
Тийшээ бас юм юм ер нь их болт юм бахтай. Эсвэл манайд бас танаад идэм шүү дээ. Бага ах тий таардлах. За, нэвтрүүлгийн хамтраалчаа танилцуулаад үргэлжлүүлье. Хамтраалагчаар MG Motors Mongolia. Английн 100 жилийн төвхтэй MG автомашины брэнд байгаа. За, эднийх Шанхайд үсрэгддэг хэдтийн хамгийн том Saic Motors компанид үйлдвэрлэдэг байгаа. За, Saic Motor нь герман машин үйлдвэрлэлээрээ бол дэлхийд алтартай юм газар байгаа. Монголын нөхцөлд маш тохирсон шинэ 2024 оны тэг километрийн гүйлттэй машиныг за үнийн хувьд боломжийн 35, 40, 45, 75, 95, 135 сая орчим худалдаа авах бүрэн боломжтой. За, энэ автомашины брендийг Global Motors компани Монголын зах зээлд импортлоо оруулж ирдэг. За, бүх машины загвар 2024 оны шинэ загваруудаа, бүх машин дээрээ баталгаатай, за бүх машин дээрээ зээлийн нөхцөл байгаа буюу бүх машин тэг километрийн үлдтэй. За, онцлох загваруудаас нь дурдвал RX8-ийн дараагийн загвар ирсэн, RX9 билээ ирсэн байгаа. За, MGZS стандарт 40 сая гэж байгаа, MGZS Comfort 45 саятай. За, энэ гурван машин гурал автомат хөдөлгөөртэй. За, давуу талаас нь дурдах юм бол Европ стандарттай, Euro NCAP аюулгын 5 од бүхий үнэлгээтэй. За, бензин зарцуулалтын хувьд бол бага, үнэхээр үнийн хувьд бол хямд. За, хөдөлгөөр нь GDI хөдөлгөөртэй. GDI хөдөлгөөр герман автомашинуудад төлхөө хэрэгэлдэх юм байлаа. За, MG брэндийн автомашинууд бүгд ган хийцтэй буюу одоо сайжруулсан төмөртэй байдаг юм байна. За, тэгээд хүссэн өнгө модель опшн тагаар захиалах их боломжтой. За, тэгээд мэрэгсэн инженерийн багтаа тэгээд бүх машины сэлбэг 14 хоногт захиалгаар хүрээд ирэх юм билээ шүү. Яг үнэн. Сэлбэг байхгүй гэх нь зовлон байхгүй. За, дээрэс нь зээл өргөн банк болон банк усаар зээл гарган за 30-96 хуц. 96 сарын хугацаанд олох нэ. Хаяг байршлууд Баян зүрх төргийн 26 дугаар хороо, Хүнөөгийн гудамж, Идүү кампус хотхон Global Motors-ын шоурум байрлаж байна. Мөн Хаавал дүүргийн 3 дугаар хороо, Нолорын гудамж, Гоё Кашмарын үйлдвэр эсрэг талд нь Global Motors, MG Motors-ын шоурум байгаа бол 3 дахь салбарын Сүмэн хайрхан дүүргийн 32 дугаар хороо, Бордооны хэсэг авто худалдааны зөвхөн төлбөр 22-ийн авто худалдаан дээр байрлаж байгаа. Борлуулалттай албатай албад хоцсон дугаар 99-2-7446, 99-7-75-48 гэсэн дугаарлал албагдараа. За, мөн www.globalmotors.mn болон MG Motors Mongolia Global Motors гэсэн сошиал хаяг руу орж болох нэ. Баярлалаа хамтраа ажиллагчаар, ажиллагчаар MG Motors Mongolia байла. Баярлалаа. Хэл зурж ахч. Зааруулалтын дараагийн постыг уншъя. Сайн байна уу? Өөр тохиолдсон зүйлээ бичээ. Би нэлээд жоохон байсан юм аа. 8 настай байхад манай ээжийн талын хамаатнууд хамт хөдөө явахаар болсон юм. За, тэр үед аав ээж маань завгүй байсан учраас дүү бит хоёр эмээтэй хамт явахаар болсон. Бид Архангай аймгийн Архангай Өвөрхангай нутгуудаар газар ус үзсэн шигээ сайхан зугаалаад буцах замдаа хорхог хийнгээд нэг айлаас хонь гаргаж аваад за тэгэд явлаа. Буцаад явж байтал харанхууч болоод борооч ороод манай томчууд нэг айлын өвөлжөө олоод эндээ нөмөртөө хонийгээд очлоо. Өвөлжөөн дээр очоод томчууд майхан савгээд нилээн завгүй. Тэр өвөлжөөний хажуу жижигхэн амбар шиг юм байсан. Харахаар жоохон эвгүй, чихүүцэн төрүүлэн. За, тэр үед хүүхдүүд дундаа хамгийн том 15-6-тай нэг ах, ихч 2 байсан. За, тэгээд тэр хоёр хүүхдүүдийг нэг машинд цуглуулад харах үүрэгтэй байлаа л та. За, тэгээд мань хоёр биднийг айлгахаар шийдээд машиныг жоохон зайдуу тавьж байгаад утсан дээрээ аймчи өгүүлгэнтер тавиад гэнц цочоож бид хэдийг айлгаад л байж байтал жолоочийн тал буюу ахын сууж байсан талын цонхны ажууд нэг том хар юм гарч ирээд бид нар бүгдээрээ айд сандраад тэгсэн нөгөө хар юм нь машин тойрж гүгээд машин савлаад нилээн эвгүй болоод эхэлсэн. Бид ч уйлаад тэгсэн ах одоо л нэг ухаан орсон бололтой хурдхан шиг машин асаагаад томчууд руу очоод болсон бүх юм айлсан. Томчууд маань ч жоохон эвгүй газар байна аа. Гэс тэндээс холцсон нилээ холдёо гэд. Тэгээ нилээ яваад орой олоод бөөндөө машиндаа хонцгоосон. За, тэгээд орой нөгөө ах маань хар дараад унтаагүй гэсэн. Тэгээд замаараа асууд сурглаад нэг бөөдөр очоод асуутал болохгүй газар буудалсан байна аа. Бас машинд байсан нойтон махан татагдаад машин тойрж гүгэд байсан бахаа гэсэн. За, нарийн ширээнийг мэдхгүйч гайгүй өнгөрсөн. Сонирхолгүй байсан бол алгасараа баярлаа. Газар нь л болохгүй газар байж тээ. Тэгэхээр айгүй газар. Тэгэхээр хүүхдүүд очивол бас нэг нэг айлгаж тоглосон байна л та. Дүүнэрийг нэг хоёр ах гэж айлгаж байгаа. Тэгээд эвгүй юм харсан тухай төгөө болцсон байна. Тий, дараагийн постыг хүргээд шууд утсаа нэ. За, дараагийн пост нэг сонирхолтой байсан. Сайн байна уу? Энэ өдрийн мэндийг хүргэе. Би өөртөө тохиолдсон зүйлийн талаар амар цагт бичиж байгаа юм аа. За, тухайн үедээ би нэг 5 настай л байсан юм. Эмээ дээрээ Залгатын аманд амьдардаг байлаа л да. Тэр үед чинь Орсын лагер байдаг байсан. 1990-д он гараад Орсын лагерыг нүүлгэж дуусах үеэр тэр хавьд хитгэн цөөх айлулцсан байсан. Манайхаас хойшоо 500 метрийн зайтай ойн цагдаагийнх нэхийтгэх байх гэдгийг сайн мэддэг байсан л да. Тэгэж дахиад хойшоо гол тал руугаа 500 метр орчим
нэг айл байдаг байсан юм. Өөр өрөөсөө айл байхгүй ил хул байдаг байлаа. Ингээд хамгийн хайрын арын айлд болохоор манай үеийн нэг хүү байдаг. Бид хоёр өдрийг хамт мал хариулж тэр хавар хамтдаа тоглож өнгөрөөдөг байсан. Тэр нэг өдөр нөгөө хүүгийнд эмээтэйгээ хамт очиж таарлаа. Тэгсэн гэрт нь орвол нөгөө хүүгийн ээж нь нэг орондоор байхаа гэдэл нэг юмний талаар яриад байна. Эмээтэйгээ тухайн үед нь юун талаар яриад байгааг нь сайн ойлгож амжаагүй л дээ. Бас гэрт нь ороход коршок дүүрэн цус байсан. Нөгөө надтай тоглодог хүү тэр цустай коршокийг санамсаргүй өшөглөөд асгаад хайчихсан л та. Гэрээр нь дүүрэн цус болоод нөгөө хүү маань таарн 50 шуудаа гаднаас оруулж ирээд л цусыг нь нилээн ларчаад байгаа болтойсэн. Ингээд тэр үед манай эмээ за миний хүү хараад байж вэ гэд би гэрлэгөө ганцаараа харсан юм. Өдөр гэрте байж байгаад орой болоо. Тэг хавар байсан болохоор их эрт харанхуу болоод эмээрдэггүй. Тэгэхээр нөгөө хүүгийнх рүү эмээгийн араас очиод хаалгыг нь нүдэд өгдөг. Тайлтгүй. Хашааны хаалгаа бүр зөндөө нүдлээ. Тэгээ бүр харанхуу болж байв. Хашааны нүхээр харахаар гэрн гэрэлтэй байгаад байдаг. Тэгээ нүдэж хагаад дахиад хашааны нүхээр хартал нэг хар юм. Том жижигээрээ муурнаас арай л том бийтийн. Гэрийнх нь араас тоон руу нь мүлхөөд авирч байна. Тэгээ тоонны дээр нь очиод талавчаа дэлгээд над руу харсан юм. Тэгсэн улаан гэрэлтсэн яг гал асаж байгаа юм шиг нүдтэй. Ер нь бол нэг тийм сарсан баггүй шиг төрх, сарсан баггүй ха шиг төрхтэй, арзаасан олон соёотой амар амтан над руу хараад архирч байсан. Тэгээ би айсандаа ухаан мэдрэлгүй зүгтаад 500 м газрыг яаж гүснээ санахгүй ирчээрэг гүсээр хагаад нөхөө ойн цагдаагийн доортол эхнэр нь олох ягаан дээлтэй юм ээ гэрийн баруун талд нь ширээтэй тэгээ ширээний дунд нь зул асаацсан ширээний урд хой талдаа сандалтай тэгээд арийнхаа сандал дээр сууж байна. Би тэгэхээр нь урт талынхаа сандал дээр нь суугаад болсон явдлын талаар яриад л уйлаад л байла. Тэгсэн эмээ өөдөөс харж ийсэн аа ийм юм байд юм да гэд нүдэн дээр сарнаад алга болчдгийн. Бүр айгаад гэрлүүгөө гүгээд дахиад л 500 м орчим ухаан мэдрэлгүй гүсээр хагаад гэртээ орсон. Гэр хав харанхуу. Тэр үед ч ямар одоогийнх шиг цахилгаан байхгүй лааз уул барьдаг байсан юм. Айгаад уйлаад орондоо ороод хүнжил нүмрөө тэмтэж байхад уйсаар хагаад унтцсан байсан. Тэгээс сэртэл манай эмээгийн бага охин болох манай нагац эгч манай ангийн хүүхдүүдтэй ирсэн байсан л та. Би тэгээ сэрж нэг харж санаа амраад буцаад унц юм. Тэгээ тэр өдрөөс сууш нөгөө хүүдээ тааралтаагүй тэгээ тэднийх нүүгэд явчихсан юм шиг байгаа. Тэгвэл саяхан энэ тухайга ээжтэйгээ ярилцаа суудэл ээж тэгтгэн. Үгүй ээ. Наахан цагдаг их нэрчэн айл дээр үд нас барцах шээстий нас барчихсан. Тэр үед чинь ганц биеэр амьдрдаг байсан гэж авдیں۔ Бурхан минь давхар давхар аймар юм хараад их аймхаа болсон доо. За энэ маань аймар цагаар ябвал дахиад тохиолдож байгаа юмудаа явуулнаа. Баярлалаа. Танаа нэвтрүүлгийг шимтэн сонсогч шүү. Амжилт хүсье гэсэн байна. Дуртай амьдэж чавах шүү. Тийм. Постуудыг бол дуртай явж байгаа. За тэгээд манайхан нөгөө буруу өччихвээ яаж вэ гэх тийм санаа зовж байгаа сонсогчд маань явуулж өгтөөр ерөөд айл болох бас цэгцлээд оруулах хичээдэг шүү. Тийм, уншихтаа ч гэсэн утга зүг нь алдагдуулахгүйгээр бас утгатай найруулгатай болоод уншаад өгдөг. За, сонсогч Туканаас өөр юм нэгсэн байна. Йоо, би өчигдөр яг сүнстэй таарсан шүү. Гинт ажилласаа гараад гэрлөөгөө алхаж байсан чинь хойноос нэг юм тэрвэрх шиг болоод арагшаа харсан юу ч байдаггүй. Би шок. Ядаж харанхуу басны хэлэхгүй сонир мэдрэмж байсан гэсэн байна. Бас тэгж битэр мэдрэгдэх тохиол байна л та. Байна байна. Би нэг удаа л тэгж мэдэрч. Яг нэг хөтлөгчөд тохиолдсон эвгүй түүхтэр нэг ярьжсэн шүү дээ, тийм ээ. Тий, ярьжсэн. За, фрэш шууд утасны 7777383 7777883 дугаараас сонсогчдын өмнө нээлттэй байна. За, та холбогдоод өөр тохиолдсон эвгүй түүхээс хуваалцаарай. Тэгээд холбогдож ямжаагүй бол бас групптэй нэгдээд түүхүүдэд оруулаарай гэж хүсье, тийм ээ. Хилцэн байна штэ гинэ тий штэ. Манайх нөгөө өмнөх цагтаа андуураад ахшиг байла тий. 20 жил тий, 20 жил ч одоо 22-10 ус явдаг гэсэн. Энэ жил бол 21-10 ус явж байгаа. 9 цаг хас гэсэн үг штэ тий. Нэг цаг наашилсан маш. За гинэ сонсогч гай. Бано. Бано. Энэ орой минь. Аа, минь гинэ хөрөн юм жаа дээ. Тий, холбогдсон байна. За та сонсогчоо түүхээ болцох уу? Аа, тий. Нэг өөр тохиолдол юм ярих гэсэн ба. За. Аа, би энэ нэлээ 10 жилийн өмнө байр хөл энэ Улаанбаатар хотод байр хөлсөж байсан энэ 7-р нарын юм бол. Аа. Байр хөлсөөр нэг 2 давхар нэг саар байсан байдаг гэсэн. Тэрэнд анк ороход жоохон эвгүүл ишээ. Тэгээ ороод хэд хонжсэн чинь хажуу талтаа бас хэдэн айлтай нэг 3 4 айлтай байсан. Бүгд зэрэгтэй нэг 3 4 өрөөтэй. Нэг ороод нэг орой унтчихсан чинь их нэртэйгээ одоо суудсан тэр их цаваг үерчээсэн манай хүн цуг я чая хондог байсан.
Төв хонжоод кино үзчихээд тэр үе чинь 10 жилийн өмнө Перстакор нэг жижиг дөрүүлж Перстакор кино үзсэн CD гээд. Аха. Тэгээд тийм Перстак дээр юугаа яатсан зурагттай тэгээд холбоод кино үзтдик гэсэн. Тэгээд орой кино үзчихээд нэг Америк кинонд хоёлаа үзчихээд нойр үрээд харна 11 12 гээд унтсаар нойр үрээд тэгээд юугаа удирдлагаар нь зурагтай унтраагаад Перстакор удирдлагаар нь унтраагаад хоёр удирдлаа толгой дээрээ тавиад унтаад өгтөө. Аха. Тэгсэн чинь шинэ дунд гэнт учиргүй аюулгүй хүн чанга яриад юу үлээгээд босоод тэрэд харсан чинь зурагтаг нь өөрөө асчих, Перстак нь өөрөө асчих хоёлаа. Тон бүр ихтэй 100 дээр тавигдсан. Тэгээд солонгос кино тавигдсан гарцын орой байхад юу юм чинь гэдэг чи ат дараагүй үгүй үгүй гэд хоёлоо цог тэрэлдээ унтсаа чи яваад байна. Тэгээд гайхаад бутаад бирдээ атагаад дараад усаа унтаад өгсөн. Унтраагаад. Тэгээд тэрнээс хойш өглөө нь гайхаад хоёлоо хоорондоо яриад энэ сүнстэй юмд нь орчих юм болоо хоёлаа гэдэг. Тэгээд энэ хойш удаагаа хажуудтай байсан айлууд бүгд нэг юу байсан байна гараа ирсэн. Баруун талаас нь айл гараа ирсэн. Зүүн талд нь хоёр жоохон хөвгттэй нэг айл байсан. Залуу юмхтэй залуу хоёр. Тэрээр бас гараа ирсэн. Эвгүй байсан байна гараа ирсэн. Би ганцаараа үлдсэн. Тэгээд нэг өдөр эхнэр маань ирэхгүй гэсэн ирд амжихгүй загнаад байна гэдэг тэгэнгүүт үлдчихэв. Асар олчихсан чинь шин бас тэгэж асаад. Аа за. Тэгээд нэг дивитэ зурх хоёр асаад ах ерөөсөө. Тавьжсэн киноноос шал өөр кинон дэр Америк кино үзсэн чинь солонгос кинон дэр ингээд тавьдаг гэж юм. Аа. Тэгээд дивитэ дэс нэг 3 кит 3 4 кино байдаг гэсэн чинь сэтэн дээр тэрний чинь яг үзсэн кино гэсэн өөр кино тавиад тэгээд зурхтны дуу юуны дуу хоёр дээрээ тавьдаг. Тэгэж асах боломжтой юм болов. Очи надад болоо гэж боддог шүү дээ. Хуулахта та тэгтэндээ чи нүүс нь тий байсаар л өснө. Өөдөө уусахгүй гараа явсан. Аюу аюу ард хүн зогсоод байгаа шээ. Аюу аюу гэдэг чинь баян хэрэг чад явдаг шээ. Ордтой гарахтаа өдөрч байсан шүү дээ. Ард хүн яг чи нуруун дээр хүй тарга хүн ард байгаа тань гэж мэдрэгдээд байдаг шээ. Тэгээд хүмүүс ирсэн чинь ямар сонин байранд орсон юм бэ чи намс гараа чи гээд харахад нэг айшин гэнэ дээр гардаг байсан шүү дээ. Чи гээд хүмүүс орж ирэх хэрэг аюу дург байсан. Тэгээд өөрөө тэгээд авчихсан хоёр тохиолдол байна тэгээд одоо ч тэгээд яагагүй шүү дээ. Өчрөө нолоогүй л байгаа. Өчрөө н ойлгоогүй шүү дээ. Юу юм бол тэгээд. Тэгээд та ганцаараа мэдрээгүй л юм байна. Тэр хавийн бүхэл хүмүүс. Тэгээд манай хүн одоо ч гэсэн асуу хэлдэг шүү дээ. Юу байсан юм бэ гэдэг. Тэр өөрөө тахилгааны саатал матаас тэгээд асах боломжтой юм болов уу гэдэг. Тэгээд наа мэддэг хүмүүсээс асуусан чинь өөрөө удирдлагаар явсан. Тав тасраа эргэж ирсэн тэр чинь зурагтсан тэгээд эрг асуух гэж байхгүй шүү дээ гэж хэлээ. Юу гэсэн юм бэ мэдчихв үү? Тэр юм тохиолдсон. Тэрийг илгээрээ. За, баярлалаа танд. Өчиг сайхан гүйлээрээ. За. За, баярлалаа. Сүнийн тий. Өөрөө асчин гэхээр тий. Тэгсэн шал өөр юм яваад байдаг. Уул нь одоо өөрөө аслаа гэж бодъё. Яг боломжтой гэж асгаад цогссон газраас явмаар. За, нэг бол кино нахад эхэлж юм ярий. Тий. Тэгээ дуу нь бас хамгийн чанга дээр ихсэн тий. Тий. Хамгийн их дээрээ тавьчихсан байна гэдэг сонилээ. Сафери шууд 77 77 38 83 77 78 30 дугаараа таны өмнө нээлттэй байна. Тэ даяа нөгөө нэг перстак хүчин бол нөгөө касет нь гараад иртдэг шнь. Заавал түлхэж чиж ажиллах шүү дээ. Сонилээ. За дараагийн сонсогч. Ано. Орой минь дээ. Орой минь төрхий. За би нөгөө өнгөсөн 5 дахь тал бүрцсэн юм байна. Нөгөө астрал айлс гэдэг юм ярийг. А за. Тэ За тэр болохоор одоо мэдгүй миний судалснаар л астрал байл юм шиг байна. Анх энэ ч нөгөө юу яасан юм оюутан байхад 10 дугаар оруулах гэний байр суурилсан юм. Тэгээд тэндээс нэг хүн нэг унтаад байгаа юм шиг сэрүүн жимшүү байдалтай байсан. Тэгээд яг тухайн үед л манай анх нэг эстрад ажиллаулдаг гэсэн ойрхон. Ороо караокетэй тэгээд тухайн үед бас нөгөө мэдгүй биелээ одоо ямарсан хувцас өмсөд гутлаа өмсөд хаалгаа төвчээд тэгээд гудамжаар явж байгаа хүмүүсийг ийм байн тийм байн гэж шинжээд алхаад явчихсан ажил руу. Тэгээд ажлынх нь үүдэнд очиод хаалгын татсан чинь онгорхоо үуч. Тэгээд дотор нь хүн байдгүй. Тэгсмээ цонхныхын зэрэг нэг ширээн дээр нэг доошоо хараа сууж байгаа нэг тийм махлагдуу нэг тайрамл өстэй ихч байсан. Тэгээд доошоороо өөлөө тултгүй. Тэгээд би ч гэдэг юм гадны хүн ороод ирсэн хүн байхгүй байх гэж тад очоод яг ажиуд нь очоо бидний нэг хүрх гэсэн нэг гинт санахгүй би. Энд чи юу хийлээ гэдэг. Тэгээд би шууд нүдэн нэгээ сэрчиж байгаа байхгүй гэстэй. Аа. Тэгээд асуулт бол та хаагуур байгаа юм бэ? Ажил дээр байгаа мө гэсэн чи.
бөмбөр дээр юм уу цуглуулаа явж гинэ гэдэг. Та энэ хаалга үүдээ төвхцсэн юм уу? Хаалга үүдээ онгорхоо юм шүү гэдэг. Тэгээд за би юусе яваад очий гээл гах тийгчээс. Тэгэл төд бодлого залгаснаа. Чи яаж мэдсэн энэ хаалга онгорхоо байж штэ төвчээгүү гэдэг. Тэгээд яг одоо дараа нь болохоор тэр доотлих нь караокений хүнээс бас асууж ирсэн. Шүүнээ болохоор ингээд шатаар ингээд хүн гүгэд байгаа юм шиг юм сонсогдоод идэхийг ингээд эвгүй гэдэг гэж хэлсэн. Нэг тийм байдгийг. Тэгээд дараа нь болохоор нөгөө шаттууд би бас нэг ажил хийхээр явж ирсэн. Дотоо нөгөө нэг одоогийн оюутны байр шиг ингээд дотоо давхар ортой нэг дөрүүлээ өгдөг гэсэн. Тэгээд би яг хамн тал руугаа харж унтдаг хоёр давхарт нь тэгээд өөрийгөө унтж байгаа гэнт ингээд дээд булангаар гарч байгаа хүмүүсээ унтж байгаа гэтэр. Тэгээд л яг өрөөний хаалга онгойлгоод нэг эмхтээд нэг юм урт халаад шиг юм өмссөн. Тэгээд урт өрсттэй хар. Тэгээд тэр нэг нөхөр орж ирэнгүүтэл ингээд хүм болгоныг ажиж ажиж ийсэн. Яг миний орны тэнд ирэнгүүтээ над руу хараад тогсчих жоохоо орлоо. Тэгээд би чинь гинт за энэ болохоо байлаа гэж шууд нүдэн нээсэн чи би ч угсаа ханаруугаар гарч унтчихсан шууд ханал харагдчихсан. Тэгээд л би ч сандраал за эргэж авах юм бол нөгөө юм байж магадгүй юм байна гэдэг. Зүгээр дээр мэрээ саваад боссон ч ерөөсөө тэгэл байхгүй л юмсэн. Тэгээд тэрийг бодох нь би одоо бодвол нөгөө астрал аял гэдэг юм нь юм байл гэдэг үсвэнсээ би нээсэн гаргачдаг юм байл болсон юм байна гэж ойлгоод байгаа. Нэг тийм нь төгөлж ирсэн. Тэгээд тэр бас дараагийн дараа нь ярьж өгдөө. Тэгээд тэр ардуур урал байр төрөлж байгаа тэр байр бас нэлээ юмтэй сүултээ нөгөө эзэнтэй нөрл муудаад байгаа юм шиг. Ер нь жоохон мэдрэх юм аа да. Оо энэ арахгүй 5 дугаар ангиас хойш 9 шидийн юм араас. Тийм ээ тий. За холбогдсон баярлаа. За баярлаа очих сайхан гүйлэр та. Тя битсэн байна маа сүсгчин танука. Гүүдэл дайруулж байсан 7 өнөч унтж чадаагүй нүдэн анхаас хайж аваж агаад гандангийн доорныг үзмөрч өгөөдөр очоод ороход юмч үуч хэлэхгүйгээр шууд мэдсэн. Хойруулаад л ирэхээр оруулгаад нам болгосон. Яаж байсан гэвэл найзуудтайгаа нийтийн байранд амьдардаг байсан юм. Ажлаа тараад явж байхдаа цаан байр жаахан өнгөрөөд 39-р сургууль яард байдаг байсан найзуудтайгаа амралтын өдөр унтж байсан. Тавуулаа байсан гинэ. Тэгээ миний хүнчлийг сөхөөдөл доошоо татаад сүулдэ цээжин дээр гараа тавьчихад автгүй. Би бүр сэр чаддгүй. Дараагийн өдөр манай найз орой дэлгүүр орлоо гэд би жоохон хөөгдтэй нүлцсэн. Найз маань гараал явсан шууд ганцхан манай өрөөний тог тасраад миний утас цэнийг нь 50% байж байгаад шууд унтарсан. Би ч нус нулимстайгаа холилдоод найз руугаа залгаад ёстой амар юм бэлээ. Ажлаа тарж яваад л манай ажил 9 гэж таардаг байсан. 10-ийн үед л орж яваад гүйтэл тайруулсан даа гэв. Ан цаг үед. Тиа дараагийн сүсгч. Байна уу? Тиа дараагийн сүсгч. Байна уу? Байна уу? Аа, байна сан байна уу? За, радио контроо хараа сүсгч. За. За, за. За, түүхэн уулзгаа. За. Анх удаа олдож гинөө би. Оо, за. Тий. Би нэг миний санаас гарт үнэ 2005 онд Чехид ажилд амьдарч байхдаа нэг тийм айхтар юмтай таарчсан тийм нэг түүхэн хуваалцах гал. За 2005 онд би Чехийн Хавличке Прод гэх хотод ажиллах гад очив. За тэгээд очив. Тэгээд яг Чехт ч юм бол нөгөө барилгууд нэлээд дээр үе. Тэгээд айгүй хуучны тийм барилгууд олонтой тийм юм нөгөө цуг ажилтг нэг ихч таа нэг байр төрөслөө дээд тавшт нь орж ирсэн. Тэгээд ороод тэр нилээд нөгөө дээд давхар болохоор бас нөгөө дээр юм ансар чигэмтэй. Доор бол нэг тийм юу гэх юм бэ нэг шуум өөрлөлтсөн тийм айгүй нэг тийм юу. Тэгээд тухайн үед ч юм бодохгүй л орж илаа нөгөө байр болтхгүй жаад. Тэгээд нэг шин би ганцаараа нэг өрөөнд унтдаг нөгөө ихч мань ганцаараа нөгөө өрөөнд унтдаг хоёулаа хоёр тастаа. Тэгээд миний тэр унтдаг өрөө дундуураа нэг дамждаг тийм арктай нэг тийм өрөө ирсэн баггүй. Тэгээд тэнд нэг шин ингээд сэрсэн чинь ингээд цохон дээр айгүй их нөгөө хэрэг шуу ирээл шүн айгүй их дурддаг байсан байхгүй юу. Тэгээч би ч тухайн үед нь за шууул энэ гэж бодчиход тоодгүй байхад исэн чинь нэг шин ингээд сэрсэн чинь миний хайжууд нэг хөгшин эмгэн бамбрууш тэрсэн цахан толготой хөгшин ингээд суужсан байхгүй.
Тэгэл юу вэ гэл ингээд босоод ирсэн. Тэгээ нөгөө нэг юм нарийнхаа нэг урт коридороор ингэж явж байгаа нөгөө мансарт руугаа гардаг тийм байр байсан. Тэгээ тэрний хаалга ингээд бид хоёр давхар хаалгатай хоёулын түгжээд тэр өлөө ерөөсөө ордгоо тэгээ түгччихээд унтахаар өглөө босоод ирэхээр хоёул онгорхоос. Тэгээ айгүй шуутаа тэнд тэгэл бийждэг хоёулаа гайхаа. Тэгээд би ингээд айгаад байна нэг энд нэг юм ингээд шүн болохоор миний хажууд нэг юм настаа хүн ингээд суугаад байна. Гэтэл нөгөө ихчд бол юу ч мэдрэгдээ үлгэсэн л дээ. Тэгээ ямар сони ингээд тэгээ хоёулаа нөгөө миний унтчихсан дундуураа гахта нөгөө өрөөнд хоёулаа ороод тэгээд хоёулаа нэг орон дээр сүулдэг бүр унтаад би чи айгаад байна гэд нөгөө ихчийн хараар орж унтаад тэгээд ойрхон ойрхон давтамжтай нэг 3 хоногийн давтамжтай л тэр хөшөө яг ингээд сандал тавьчих ингээл яг миний орны хажууд над руу хараад ингээд суугаад идсэн. Тэгээд би нөгөө нүдэн нээсэн хэрний хүн ч нөгөө нэг тийм юм та таарахаараа нөгөө дуурч чаддгүй юм билээ шүү дээ. Аха. Ингээд яг ингээд нүдэн нээсэн би өөрөө ингээд сэрсэн байгаагаа мэдээд идэг. Тэгээд нөгөө ямар ч ингээд үүл хөдөл хийх ямар ч тийм боломж байхгүй яг ингээд хөшсөн. Тэгээ нөгөө их чиг ингээд дуутах га татах гад ингээд тэгж жаад нэг дуудаад сэрээсэн чинь наа чи нөгөө нэг хөшм чинь ингээд суугаад байна шүү дээ их чиг гэдгсэн нөгөө их зэрч авч. Юу ч байхгүй шүү дээ гэдэг. Аха. Тэгээ тийм мэдрэмжтэй мэдрэмж аваад би чинь их сар гарна тэр байранд амьдраа. Тэгээл өглөө босохоор нөгөө хоёр хаалга ингээд замаг нь түгжээтэй тэр нь ингээд онгоочод бүгдээрээ нээлттэй гэдэг нь айгүй сонирн байгаадсаа. Тэгээд хоёулаа зурагт үзээд суулжсэн чинь яг нөгөө хад ингээд тэр цонхоор нь нөгөө нуур гол харагддаг байхгүй юу? Гүртээ. Тэгсэн чинь энэ ингээд ийм ийм сүнстэй ийм гүдэлтэй ийм байшингууд ингээд ол дээр үе ийм байшингууд тийм байдгаа гэд зургатар гараад тэгээ манай ажил цуг ажилтдаг гэсэн 3-4 хүний өдөр ирчээд энэ нөгөө зургатар гарч ирсэн нөгөө аимшигын байш ч юм биш штэ энэ цохор асан чинь юуг ин гүрийн голыг нь хасан чи яг юм байна гэд нөгөөдөл чинь тэгчээ тэгээд яваад өгдөг байхгүй юу. Тэгээд ямар сони ингээд тэгээд доотлын давхарт болохоор чиихт айгүй олон жил болсон нэг ах их хоёр амьдртай байсан хүүхдүүдтэйгаа. Тэгээд маргааш нөгөө их чих хоёроос асуувал нэг ийм юм болоод ингээд ийна гэдэг чи ямар сони юм бидэрт мэдрэгддэггүй гэд тэгээд гараад харсан чинь 1882 онд ашиглалтанд орж ирсэн нэг тийм дээр үе яг яалтчгүй юмтай юм билээ л дээ тэр. Тэгээд нөгөө байр болдотгүй тийм хүмүүс нөгөө тэргээр дамжаад амьдэрсэн. Тэгээд тухайн үед авчихсан тэр мэдрэмжийг одоо ингэ эргээд бодохоор миний санаанд гардаг юм гэх нэг хамаг би хурцтайгаал ингээл тэр юмгийн царай өртөл одоо нэг миний нүдэнд харагддаг байхгүй юу. Аа. Байрны эзэн хөхшөө байж тээ тэ. Тийм тэр байрны эзэн болвол нэгэн бас настай тийм хүн байдаг гэсэн. Тэгээ зөвхөн яг тэнд ажиллаж байгаа монголчууд л нөгөө байр сууц олдохгүй болохоор тэрийг түрээсэлж ордог. Тэрнээс тэмдхийн уугал иргэд юмнууд бол тэр байр орхон байтхаа ойртдгүй юм биш л дээ. Сүүлд тэр мэдээ мэдээллийн яхад тэгээд бүр тэр хаалгауд нь ингээл түгжээд за хоёлаа түгцэн та харсан би харсан ингээл хоёлаа түгжээл хоёлаа давхар хаалгах нь ингээл хаагаал унтдаг. Өглөө босоход нээхдээ хоёлаа нээхдээ ингээд орхоо ичдэг. Шинэл юм бас. Тийм. Тэгээд айгүй нэг тийм аимшигтай юмтай тухайн үед таарч байгаа одоо л санаанаас гардгүй. Аа. Тийм. Тэгээд ер нь хүний нутагт бол орж байгаа байр сууц юм хамаа бол нэлийн асууд сурж судалж ийж орж явахгүй бол нөгөө манайхан шиг ийм эмзэг мэтрэмтгий монголчууд ч бас нэг цусандаа нэг юм байдаг шүү дээ. Тийм хүмүүс одоо мэдхгүй тэгээд орчих юм бол нэг тийм насан туршийн нэг тийм трама болоод үлдчихдэг юм байна гэж ойлгосон. Миний хувьд бол трама болоод үлдсэн байгаа байхгүй тийм. Одоо нас чинь баг 20 жилийн өмнө хацтай 2004 5 гэх мэт тийм. Тэгээд ер санаанаас гардаг нэг тийм айхтар түүхтэй одоо дурсамж гэх юм уу нэг тод тийм тийм нэг явталтаа тохиолдчихсэн. Тэрийг нэг хуваалцгаал залгасан. За за холбогдсон баярлалаа сонсогч та. За баярлалаа. Сайхан өнгөрүүлээ та. Аа за. Гадаад ерөнхийдөө орж байгаа байр маяг бас ч үзэж явах хэрэгтэй. Судалж явах хэрэгтэй. Тэ мэ. За амдралшгүй танилцаагаа. Thirsty for more Pepsi. Хаяр Pepsi-г зүгээр нэг газ тавандаа биш гэдэг юм аа. Ягаад гэхээр хоол шингээлтэнд маш сайнар нөлөөлдөг гэж цанхаа, хоол нэг идээд
хүндрээд байгаа мэдрэмжийг бууруулж өгдөг. Ягаад ингэж байгаа юм гэхээр Пепси, Пепсин гэх хоош ингэлтийг дэмждэг, ферментиг агуулдаг учраас Пепси гэдэг нэрийг өгсөн учиртай юм билээ. Харнаад учраас яста удал ухаард шүү дээ. За тэгээд Cheetos, Doritos, Lay's chips, Lay's chips Пепси брэндийг тэгэхэд Пепси тоглолт идэхэд илүү гоё ингээд тохирдог. Тэгэхээр манайхан бас хоолнтойгоо гоё зохицуулж идэх боломжтой. Ер нь гэхдээ надад их сандаад идэх нэг юм хуурай холтой ч юм уу дахиад махатай. Би ч одоо уусна дахиад дуртай шүү дээ. Хамт уухаар айгүй гоё сандаад байдаг шүү дээ. Тохирдог юм цасал гэж байдаг шүү дээ ер нь хоолны. Цөөн тавс гоё. Цөөн цаа цөөнтэй уугаад байна. Дүүн дүүн чикентэй уугаад байгаа шүү дээ. Тэгэхээр гоё байд юм аа ялцчихгүй. Нэг шингээлт нөлөөлөд байгаа юм шиг гэдэг. Тэгээд хаанаас авах вэ гэхээр энэ ч нөгөө юу төвлөрөхөд санаа нөлөөлдөг. Дээрээс нь кофе уудаг хүмүүс бол Пепсиг уучвал нэлийн сайхан төвлөрнө, сэргээж өгөн, дэлхийн брэнд гэдгээр алдар тэ. За тэгээд Монголд та үйлдвэрлэдэг ээ гэж байгаа. За хаанаас авах вэ гэхээр CUJ25EMART8SANSAR EMAL оргил бүх дэлгүүрүүдээс юу нөлөөлдөг гэдэг дөө. Тэгээд дотроо Пепси, Пепси Black Vanilla, Пепси Black Lime, Пепси Black гэсэн олон сонголттой байгаа учраас та өөрт таалагдсан та сонгоо хэрэглээрэ. За тэгээд холбогдох утасны дугаар 7575 4 тик 7575 4 тик. За тэгээд мөн Facebook page утсан Pepsi Mongolia гэж ахаар мэдээлэл гарчих юм шүү. Аа. За баярлалаа. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Thirsty for More Pepsi хамтран ажиллалаа. Баярлалаа. За нэг сонсогч авчвал тийм ээ. Эхрээ шууд 7773 77 77 88 30 дугаар дэний өмнөлттэй байна. Өнөөдрийн сүүлийн нэг сонсогчийг авчгүй л яг эмжих гатал байна да. За энэ тийм коммент бичсэн байсан. Сонсогч маань уян баярч баймаа гэж байна. За би цуны нэг өөрөө өөрийн охин Z2-тойгоо нисхийн цэцэрлэгт хүрээлэнд салхинд гарч аваад одоо ажиллахаа болчихсон. Усан ориглоорын ирмэг дээр нь суугаад утсаа оролдоод тэгээ хажууханд охин Z2 савлуур дээр тоглож байсан юм. 22 цагийн үед болохоор гэрэл муутай, зам хажуухан болохоор замын гэрэл тусчсэн л та. Гэтэл гинэд хажууд хүн ирээд суугаад мөрөн дээгүр гар нь явах шиг болохоор нь хоёр хүүхд рүүгээ харсан чинь тоглож байхаар нь хажуу тишгээ харсан чинь хов хойсон хинч байгаагүй. Сонин болоод л хоёр охноо явъя гээд хурдтай эргэж харалгүй яваад гүсэн. Гэртээ ороод охиндоо хэлсэн эвгүн байна лээ гинэ. Цанадрын сүлийн сүсгчийг авъя. Манаа. Манаа. Ражага онтрын гараас сонсогч аа байна байна. Аа сайн байна уу? Сайн байна. За танд яг 2 минут байна. За зөвхөн түүх ярих гэсэн. За. Энэ 19 он Японд ирсэн юм байна. Тэгээд Японд нэг ажил хийдэг үсэн гэрээгээр. Тэгээд Петрусд ирсэн Японд нэг ажил хийдэг. Тэгээд Тэнийшн утас юм аа. Тэгээ өмнөх өдрүүдэд яа байр нураас тааж хийдсэн. За. Тэгээд нэг эвгүй нэг байшин нураас хийсэн. Яг тэр өдөр. Тэгээд тэндээс нэг чанар гараадчихгүй. За. Шат энэ. Аа. Тэгээд нэг яаж маш их юм болж байгаа. Бороч. Тэгээд нэг орон утасчихсан чинь. Чи өөрөөс би сонсогч та юу спикер дээр яриад нү таны яриа бүр цаан сонсогдох ерөөс сонсогддгүй а за спикер дээр яриад л та а за утсаараа ярих боломж байгаа болов за утсаар одоо сонсогдсон а за одоо зур сонсогч аа тийм тэгээд яг тэр оройн тэгээд юус унтчихсэн аа тэгээд шүн үүрээс 5 өнгөрч байгаа цуд утсаар нуруугаар нэг л хүүтэйгээр яв гар орох шиг болов за тэгээд нэг юм ийм нуруу яг илээл хэсэг. Тэгээд яг нэг сэрч байгаа хэрэг чинь зүуд юу гэдэгсээ яг сэрч байхад нуруу илээл гар илээл нуруу дайм хүүтэн гар илээл. Тэгэл ярижгүй л хөтэй чинь. Юу болоод хажуудлын залуугаас надад төглөө дээр яаж юм бол гэсэн чинь. Бүр ингээд нуруу илээл. Тэгээ нуруугаа нисэн сонсогч аа. Тэгээд чихэн дээр Японоор хитэн юм байна. Хажуудлын залууга тоглоод амбал гэсэн чи яа. Цаана унтчих. Аа, асуулт асуусан байхан тий. Тий, хитэн юм байна Японоор. Амар уу хоол. Тэгэл харин гайхал. Шууд хүчлэх байл хажуудлах залуу. Аа. Айсан дээр. Тэгээд унтчих чадлгүй босоод тэгэл. Хацуртаар унтчихвал. Аа. Амар юу байсан. Тэрнээс хойш тэгээ гайгүй юу? Тэрнээс хойш тэгээд
нэг эвгүй зүг юм зүг гэдэгс. Тэгээд удлуу тэр байна. За баярлалаа танд. Албагцсан баярлалаа. Араас хөнгөрлөөрэй. За. Шарилгаараа дэрсэн юм ээ те. Тийм ээ чандар юм бол та. Чандар. Чандар баар тийм л шүү. Аха. За баярлалаа. Өнөөдөр холбогцсон хамттай байсан сонсогчдоо энд хүрээд нэвтрүүлгийн өндөрлөө студид хөтлөгч чанцаа амийн найруулагчаар өндрхнээр ажиллалаа. Нэвтрүүлгийн хамтран ажилчаар MG Motors Mongolia Mon Touristy for Pepsi байла. Хамттай байсан сонсогчдоо баярлалаа. Хураа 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 ширэг ширэг бүвэ бүвэ.